6 сарын дотор барина гэж ихэлсэн Улаанбаатар дархан чиглэлийн автозам 4 дахь зунтаагаа залхаж байна. За битүү шороо пөргөж нэдрүүлэг мэд болсон шороон зам олон арван ослын шалтгаан болсоор байна. 200 км замын ажил урагшлахгүй байгаа учраас улсын их хурал дид сайда зам дээр амдруулахар илгээсэн. Өнөөдөр энэ ажлын хэсэг хуралдаж дархан хүртлэх там болсон замыг засварлах шин төлөвлөгөөг хэлэлцлээ. За дархны замын ажлын хэсгийг ахалж байгаа улсын их хурлын гишүүн Дамдын юм. За бүтээн байгуулалтын ажлын хэсгийг газар дээр нь ахалж байгаа зам тээврийн хөгжлийн дид сайд Бат Эрдэнтэй уулзаж за замын бүтээн байгуулалтын ажлыг эрчимжүүлэх талаар санал солилцлоо. Гүйцэтгэгч компаниудын техник тоног төхөөрөмж бас бараа материалын хангамжинд энэ хил гайлын хүндрэл бэрхшээлтэй асуудлууд байгаа. Энэ дээр гадаад хэргийн сайд бац эцэг за мөн бас гол банкны ерөнхийлөгч Лавс Сүрэн нарт одоо их хурлын ажлын хэсгийн даргын хувьд би бичиг явуулаад хариугаа авчиад суучин дэмжлүүлэн авдарч ажиллана. Бүх талаар одоо саадгүй туслана гэсэн асуудал байгаа. Аж ахуй нэгжүүлэлтээ бол уулзалтаа хийсэн энэ хуваараа тохирцсон. За төлөвлөгөө байгаа. Гэхдээ төлөвлөгөөний хоцрогдол нэг 14-с 30 хоногийн хоцрогдолтой байна өнөөдрийн байдлаар. Тийм учраас энэ хүү хоцрогдлоо ямар хугацаанд нөхөх вэ гэдэг энэ төлөвлөгөөгөө дахиж боловсруулж байна. За өнөөдөр эцсийн байдлаар аж ахуй нэгжүүд мань өгнө. За дархны замын бүтээн байгуулалтын удаашралтай байгаа хэсэгт зэвсэгтвчний жанжин штабыг хүч нэмэгдүүлэн ажиллуулах шийдвэрийг засгийн газар гаргасан. За тэр цаашид хоорондын ажлын уялдаагаа сайжруулж, ирэх 10 дугаар сар гэхэд дархны замын бүтээн байгуулалтын эхний хэсгийг ашиглалтанд оруулах нь чухал гэдгийг үндсэлтэй үеэр онцоллоо.